онцлогод хэр боломжийн онцлогод байна гэж ингэж ойлгож байна. Ерөнхийлөгчийн тамгын гадраас бол нэлээд сайн одоо шалгуур тавьж хүмүүстэй оруулж иржээ. За энэ дээр бол ярих юм алгаа. Энэ улсын ерөнхийлөгч бол нийгэмдээ шударгасыг тогтоох эх орондоо энэ байгалийн баялагтаа ард түмэн эзэн байх ийм төрн том зорилт нийгэм шударгасыг тогтоох. Тэгээ олон ажлыг эхлүүлсэн. Тэгээ энэ хүрээндээ бол гадаадад одоо элчин сайдаар суух улсуудаа бол нэлээд сайн шалгуур тавиулж оруулж ирж байгаа юм байна гэж би ингэж ойлгож байгаа. За ер нь бол одоо сүүлийн олон жил болж байна да. Ер нь 90 оноос хойш 2000 он гараад ер нь эрчимтэй уруудсан баха. Төрийн бүх шатнд төрийн нэр хүнд одоо ингээл уруудаал, унаал. За энэ дотор одоо дипломат албаны нэр хүнд ямар хэмжээнд унаж байгаа вэ? Та бүхэн маань би мэдж байгаа бах энэ бацсаг сайдны хариулт өгч үзээч гэж. Тэгээ энэ нь бол дээрээсээ л одоо улбатаа хийж шүү дээ. Үй үйийн одоо улсын их орл энэ улс төрчид, улс төрийн намууд энэ хариуцлагагүй байдлаас болоод энд ажиллаж байгаа улсууд хамгийн наадхын одоо ёс зүй хариуцлагын асуудалд ямар хэмжээнд хандадаг вэ? Цайшлах юм бол энэ эрх ашигын одоо эренб алдна. Дандаа хувийн эрх ашигыг одоо өмнөө тавина. Төрийн албыг төрлийн алба болгоно. Авилгал албан тушаалтай холбоотой янз бүрийн асуудалтай холбогдно. Бизнесийн том том бүлгийн одоо төлөөллүүд энд сууж байна. Тэр эрх ашигаал одоо хамгаалдаг. Тэгээ эн чинь одоо доошоогоо тунраад ингээд одоо гадаад харилцааны яамд одоо бэлтгэж байгаа болсон үчнүүд гэхэд дандаа эрх мэдэлтэй юм хүмүүсийн төрийн алба болвол төрлийн алба болсон. Энэ чинь нууц биш юм зүг шүү дээ. Кастинг систем гэж хэлж болохоор ийм одоо байдалтай байгаа шүү. Тэгээ энэ юм одоо юу гэж үздэгин, ямар дүгнэлт хийдгийг гадаадад сууж байгаа зарим одоо нөхдүүд бол тэр том бүлгэллийнхээ одоо эрх шишгийг хамгаалаа л яваад байдаг. Иргэдийнхээ одоо иргэддээ үйлчлэх, эх орноо төлөөлөх энэ ажилдаа одоо хаянгад ухал ханддаг. Тэнд янз бүрийн одоо ажил асуудал хар тамхинаас өсүүлээд ийм асуудал гарахад тэгэл өөрөөсөө зайлуулаад энэ манай гадаад харилцааны яамны биш гаднаас ирсэн дамжлагдсан энэ хүмүүстэй холбоотой гэж хэлээл ингээд түлхээ сууж яадаг. За нэг За Батэрдэн гишүүн 1 минут нэмэ. Гэр энэ мэдсүүл дээр гадаад харилцааны яам одоо бас шин төвшөнд шаардлага тавьж арай өөр одоо өөрчлөлт гарч ажиллаж байгаа хаал гэж ингэж бодоод би гадаад яамны сайдаас би асуулт байгаа хэрэг л дээ. Өглөө аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хорооны хурлаар цахимаар оролцоод ингээд сонсож байхад бол бас одоо энэ нэр дэвшиж байгаа улсууд болцоотой л одоо хариулт өгч яана л гэж би ингэж бодсон. Би сонсож байгаад энэ Америкт тамилгдчихсан хүмүүс бол үгүй бас одоо ирэс өөр юм маягаар бас ажиллах юм биш үгүй. Тэр хариулаад байгаа байдлыг харах юм бол энэ бүтээлч үйлдвэрлэл, аялал жуулчлал одоо ирд яригдчихж байгаа энэ асуудлуудаар бол нэлээд санаачлахтай ажиллах юм байна гэж ингэж ойлгохдоор байх шийдтэй. Хүн болгонд онцлог байна л да. Цаг минут нь багтахгүй учраас би энэ бүх зүйлийг хэлж чадахгүй. Ингээд та бүхэнд бүгдэд нь амжилт төсөө. За. Хин содод хариулах гэсэн юм уу? Аа за бацацэг сай хариулээ 81 дэх микрофон. За Батэрсэн гишүүний асуултанд хариулъя. За энэ жилийн томилтын шалгуурыг бас нэлээ боломжийн болжээ гэдэг үнэлгээ өгч байгаад бас урам орж байна. За мэдээж энэ өнгөрсөн жилүүдийн олон томилгооны алдааг давтахгүй бол хичээж байгаа. За ёс зүйн шалгуур мэдээж нэгдүгürt байх хэвээр. Тэгээд цаашдаа бас үйл ажиллагаанда илүү нямбай энэ шалгуурыг илүү нарийн болгох ийм зорилготой байгаа гэлийа. За одоо цахимаар